Галзуу кино сувагтан тавтай морил. За борогийнх нь энэ удаад ирж өгөхөөр сонгосон галзуу кино бол 2012 онд гарч байсан The Avengers. За энэ галзуу киноны тайлбараар Marvel-ийн цоврал тайлбарыг маань эхний үе шат дуусч байна. Тийм учраас мань хэдэн Marvel-ийн кино тайлбаруудаа төр зогсоогоод өөр хэд хэдэн галзуу кинонуудыг ярьж өгөхөөр төлөвлөсөн шүү. За тэгээд энэ галзуу киног та нарт ярьж өгөхөд дугаарын хамтрагчаар сэтгэл зүйн сорилт бүхий Realist Escape Room-ээр иргэн ирэлт хийж байгаа Quizlab Mongolia болон кинотой болцоотой Quizтэй event Look Movie Night замун Unitel хамтран хүргэж байна. Та нар маань subscribe дараагүй subscribe дараад дарцсангууд маань like дарахтал тэгэл болоо явчих юм шүү. Ингээд хэдүүлээ энэ галзуу киноны тайлбараа эхлүүлцгээе. Асгардыг захирах гэсэн Локигийн төлөвлөгөө бүтлгүйдэж Локи өөрийгөө хязгааргүй удам сансар окторгүй руу цөлсөн ч энэ нь тэрний хувьд төгсгөл байсангүй. Тэр ертөнцийн хүчирхэг эзэдийн нэг болох Таностой тохиролцоонд хүрчээ. Таносын төлөөлөгч болох өөр нэг гэгч Локитой уулзаж хэрв Локи Таност дэлхий дээр байгаа Tesseract-ыг авчруул. Танос хариуд нь тэрнийг дэлхийг захирахт нь тусалж сансар окторгүйн хамгийн шилдэг, хамгийн харгас дайчид болох Chitauri дайчдыг Локид захируулахаар тохирсон байна. Улмаар Танос хамтын ажиллагааныхаа бодлого болгоод Локид оюун ухааны чулууг шигтгсэн очирт таяга өгчээ. Зарим нөгөө талд дэлхий дээр шилдэн хинч зүгээр суусангүй. Tesseract-ыг шаргуу судалсаар байлаа. Тэр нэгэн шөнө Nick Fury, New Mexico дэх шилдийн судалгааны төв дээр яаралтай дуудагдж ирлээ. Тэдний судалж байсан Tesseract гинэд өөрөө идэвхжсэнтэй холбоотой онцгой нөхцөл байдал үүссэн учраас тэд судалгааны төвийг нүүлгэн шилжүүлж байлаа. Надад хэлээч доктор. Тодорхой мэдэгдэж байгаа зүйл байна уу? Дарга, Tesseract хэвийн бус байдал үзүүлээд байна. Хөгжилтэй зүйл болно гэсэн үг үү? Энд ямар ч хөгжилтэй зүйл алгаа. Tesseract идэвхжээ зогсохгүй өөрийнхөө аашлаад байна. Би эрчим хүчийнхэн салгасан ч Tesseract буцааж асаагаад байна. Nick Fury өөрийн үнэн хамтрагч харцхийн нүд хожид Clint Barton-аас юу болоод байгааг асуусан ч цаадах нь ямар ч сэжигтэй зүйл ажиглаагүй гэдгээ хэлнэ. Энэ үеэр Tesseract гэнт идэвхжиж сансрын портал нээж тэндээс гартаа очирт таяг барьсан Loki гарч ирнэ. Ингээд лаборатори дотор байсан бүгдийг ялсан Локи харцхийн нүд болон зарим хүмүүсийг оюун санааны чулуугаараа ховсдож өөрийнхөө талд оруулдаг. Энэ үеэр Nick Fury Tesseract-ыг сэмхэн сугалж аваад тэндээс явах гэсэн ч Локи тэрнийг анзаарч байна. Наадахыг ч авах гэж би их холоос ирлээ. Би бол Asgard-ийн Локи. Миний зүрх агуу зорилгыг тээсэн билээ. Локи, Торийн дүү юу? Мэдэн та нартай муудалцах хүсэл алга. Шоргоолж гуталтай муудалцаад яах вүлээ? Ингэж хэлээд Локи оюун санааны чулуу ашиглаад Эркийг өөрийн талд урбууллаа. Nick Fury тэднийг зогсоохыг оролдсон ч харцхийн нүд тэрнийг буудаж унгаад тэд Tesseract-ыг хийсэн цүнхийг аваад тэндээс гарч явцгаадаг. Азуулхад Nick Fury шархадсан ч амьд үлджээ. Тэгээд тэрний тушаалаар агент Hill харцхийн нүд Локи болон тэдэнтэй хамт яваа хүмүүсийг хөөсөн боловч Tesseract-ыг салгаж чадалгүй алдчихна. Нөгөө талд судалгааны төв бүхэлдээ сүйдсэн учраас Nick Fury нисдэг тэргэндээ суугаад тэндээс арайхийн зовгтож амжина. Тэгээд Локи болон тэрний машиныг нисдэг тэргээрээ гүйцэж ирээд зогсоох гэсэн ч Локигийн дайралтад өртөөд нисдэг тэрэг нь унснаар тэрнийг зогсоож чадалгүй бүр мөсөн алдна. Байдал буруугаар эргэж байгааг ойлгосон Nick шилдэн хэмжээнд онц байдал зарлалаа. Аврах ажиллагаанд оролцоогүй байгаа бүх хүнийг цүнхний хойноос явуул. Coulson, бааз руу буц. 7 дугаар төвшнийг идэвхжүүл. Дөнгөж сая дан эхэллээ. Энэ үеэр шилдийн шилдэг агентуудын нэг Black Widow хожид Natasha Romanoff Оросд тусгай даалгавар биелүүлж байна. Тэрнийг даалгавраа дөнгөж биелүүлж дуусмагц агент Coulson тэрнлэг холбогдож үүсэж байгаа нөхцөл байдлын талаар мэдээлэл өглөө. Тэгээд би Stark-тай холбогдъё. Чи том залууг яралтай олж уулз гэж хэлнэ. Ингээд Наташа энэтхэхийн Калкутта хотын ядуусын хороололд ажиллаж амьдарч байсан Брюс Баннерыг олж очлоо.
Тэгээд Tesseract-ыг аюултай этгээдүүдийн гараас олж авахт нь Shield-ийн байгууллагад туслахыг тэрнээс хүснэ. Би үгүй гэж хэлвэл яах вэ? Би таныг ятгахна. Тэгвэл нөгөө залуу маань үгүй гэвэл доктор бид дэлхийг сүрүүлж болох аюултай нөхцөл байдалтай тулгараад байна. Энэ бол Tesseract. Энэ зүйлээс маш бага хэмжээний гамма цацраг ялгардаг. Гамма цацрагийг танаас сайн мэдэх хүн гэж байхгүй. Хэдийгээр Брюс Shield-ийнхнийг Халкийг гартаа оруулахын тулд өөрийг нь хуурч байж магадгүй гэж болгоомжилж байсан ч Наташа тэрнийг ядгаж дөнгөнө. Энэ үеэр Nick Fury удирдлагуудтайгаа уулзаж үүсэт байгаа ноцтой нөхцөл байдлын улмаас зогссон байсан Avengers хөтөлбөрийг эдэвхжүүлэхээр ярилцаж байлаа. Та хүн төрлөختний хувь тавилан хідэн гажиг нөхдүүдэд даалгаж болохгүй. Би юу ч хүндж даалгах гайгүй байна. Бидэнд зүгээр л хариу үйлдэл үзүүлэх баг хэрэгтэй. Тэр хүмүүс нийгмээс тусгаарлагдсан. Сэтгэл зүйн хувьд тэнцвэргүй байж болох ч хэрвээ зөв голдролд нь оруулж чадвал яг л бидэнд хэрэгтэй хүмүүс гэдэгт би итгэлтэй байна. Дайнд шилдэг цэргүүдээр л ялалт байгуулдаг юм. Зарим нөгөө талд ухаан ороод удаагүй байсан Стив Рожерс буюу Ахмад Америк цаг хугацааны өөрчлөлтийн шокноос гарч амжаагүй байна. Үемэрсэн сэтгэлээ сатааруулахын тулд тэр зогсоо зайгүй бэлтгэл хийж байсан ч тайвширч чадахгүй л байлаа. Тэрнийг ингээд үүмэрч байх зуур Nick Fury ирээд Tesseract булаагдсан тухай хэлж тэрнээс тусламж хүслээ. Тэдэхэндээ Tesseract-ыг хязгааргүй эрчим хүчний их үүсвэр гэж харж байсан ч энийг нь Loki гэгч харин хүн булаасан тухай хэлж тэдэнтэй нэгдээд дэлхийг аврахад туслахыг хүсдэг. Танд Tesseract-тай холбоотой хэлэх зүйл байна уу? Та нар тэрнийг далайд нь үлдэх хэрэгтэй байсан юм да. Энэ үеэр Tony Stark далайн ёроолоос цэвэр эрчим хүч гаргаж авах төсөл дээр ажиллаж байлаа. Тэр эхлээд энэ эрчим хүчээр Stark цамхгийг бүрэн хангахыг төлөвлөж байдаг. Улмаар ажил нь амжилттай болсон дурамшсан Stark цамхагдаа ирээд Pepper-тэй хамт ориглон дарс шимэн баяраа тэмдэглэх гэсэн ч яг энэ үеэр агент Coulson тэдэнтэй холбогдож саадуулна. Stark утсаа яаралтай салгах гэсэн ч Coulson айл хэдийн цамхагт нь ороод ирчихсэн байлаа. Та нар намайг энэ багт тэнцэхгүй, бусадтай баг болж ажиллаж чадахгүй гэдлөөсөн бидтэй. Гэж мэн Тони өнгөн дээрээ гэдээсэн ч би түүхэндээ Avengers багт элсэхтэй дуртай байна. Улмаар Coulson тэрэнд ирээдүйн хамтрагчдын танилцуулгыг үзүүлсэнд Тонигийн сонирхол бүрч нэмэгддэг. Ингээд Avengers багийнхан нэг аврах том нисийг хонгоц хөөргөгч хөлөг дээр хурч ирцгэлээ. Ахмад Америкийн хувьд энэ орчин нөхцөл нэлээд танил санагдана. Тэр ч бас ирэх замдаа ирээдүйн багийнхнаа хэрэндээ судалжээ. Зарим нөгөө талд Loki нэг нууц газарт Tesseract-ийн хүчийг ашиглах нууц лабораторийг байгуулж байна. Тэр Chitauri дайчдыг дэлхийд авчрах үүдийг нээхээр ажиллаж байгаа нь тэр. Ахмад Америкийг хөлөгдөр ирэхэд Наташа Брюс Баннер хоёр ирчихжээ. Тэгсэн удалгүй тэдний суусан хөлөг жирийн хөлөг биш. Харин нисдэг хөлөг болох нь тодорхой болдог. Улмаар тэднийг дотогш ороход хөлгийг жолоодож байсан Nick Fury хөлгийг үл үзэгдэх горимд шилжүүлдэг. Shield-ийн агентууд Loki болон тэрний багийнхны уул мөрийг гаргах гэж байдгаараа хичээсэн ч тодорхой үр дүнд хараахан хүрээгүй байна. Энэ үеэр Loki-гийн ажил урагштай явж байлаа. Харцхийн нүд доктор Эрик хоёр тэрэнд бүх талаар тусалж байдаг. Зарим нөгөө талд нилээд хайсны эцэст Nick Fury Loki-г Германы Штутгарт хотод байгааг камерын дүрс бичлэгээр олж тогтоолоо. Ингээд тэрнийг зогсоохоор Ахмад Америк яаран хөдлөнө. Loki харцхийн нүд хоёр Германд нэг өндөр хэмжээний хүлээн авалтад очсон нь тэр байлаа. Тэд тэндээс Iridium гэгч нэн ховор элементийг хулгайлахаар очжээ. Тиймээс харцхийн нүдийг Iridium агуулж байгаа Sefni дэргэд очиход Loki хүлээн авалтын танхим руу явж ороод доктор Henrik гэгчийг цохиж унгаад нүднийх нь хэвийг хуулж авдаг. Тэгээд тэр хിവэр нь дамжуулаад харцхийн нүд Sefig онгойлгож хэрэгтэй зүйлээ гартаа орууллаа. Үүний тусламжтайгаар тэд сансрын хүчрхэг дайжид болох Chitauri нуудыг дэлхийд авчрах боломжтой болох нь. Дараа нь Loki тэндээс цугтахын оронд шууд гадагш хараад гадаа байсан хүмүүст өвдөг сүгд гэж тушаалаа. Улмаар шидэт таягных нь нөлөөнд орсон хүмүүс бүгдээрээ тэрний өмнө өвдөг сүгдэцгөөнө. Тэгсэн гайхалтай зүйл болж нэг хөгшин тэрний өмнө босож зогсоод чам шиг хүний өмнө өвдөг сүгдэхгүй гэж зоригтойгоор хэллээ. Ууралсан Loki тэр хөгшинлүү таягаараа буудсан ч Ахмад Америк амжиж урдуур нь ороод амийг нь авардаг. Тэгэд Loki-г зогсоохоор ширүүн дайрсан ч Loki-гийн хүч Ахмад Америкийнхаас хайвгүй илүү байна. Зангид Ахмад Америк Loki-д ялагддгийн даваан дээр чанга хөгжим ихшиглүүлсээр төмөр хүн нисээд ирлээ. Хачирхалтай нь төмөр хүнийг харсан даруйда Loki шууд гараа өргөөд бууж өгдөг.
Хэдийгээр тэд Локиг ингээд зүгээр буугаад өгчих нь гэдэгт итгэхгүй байсан ч тэрнийг онгоцондоо суулгаад бааз руугаа авч явна. Тэгсэн гэнэт онгоцных нь эргэн тойронд аянга цахилгаан цахиж эхэллээ. Энийг харсан Локиж тавгүйцэж эхэлнэ. Юу болов? Цахилгаан цахихаас айгаад байгаа юм уу? Үгүй л дээ. Харин дараа нь гарч ирдэг нөхөрт тийм ч дуртай биш. Ингэж хэлэхдээ зэрэгцээд нэг хүн онгоцон дээр үсрээд бууж ирлээ. Байдал эгзэгтэй болж байгааг ойлгосон Тони түмэн хүний бага өмсөж хөдөлсөн ч урдаас нь тоор гарч ирээд тэрнийг унтлан цогчоод Локиг багалзуурдаж аваад нисээд явчихна. Тэр үл таних хүн Локиг алчвал Тессеракта үүр далдна гэж бодсон Тонич тэдний араас бушуухан нислээ. Аргагүй байдалд орсон Ахмад Америкч шүхэр зүүж тэдний хойноос үсрэхээр бэлтгэж эхэлнэ. Та дэмий явахад Ахмад яагаад болохгүй гэж. Наад нөхдүүд чинь домгийн дөрүүд ерөнхийдөө бурхад гэсэн үг. Ганцхан л бурхан байдаг юм хатагтай. Харин тэр бурхан эднэр шиг хувцалдгүй гэдэгт би итгэлтэй байна. Ингэж хэлээд Ахмад Америк бамбаагаа шүүрч аваад онгоцноос үсэрлээ. Тоор Локиг нэг үл мэдэгдэх газарт авчираад тэрнээс Тессеракт хаана байгааг байцааж эхэлдэг. Бид чамайг үгсэн гэж бодсон. Тэгээд гашуудсан уу? Аав болон бусад бүх хүн гашуудсан. Миний эцэг биш, чиний эцэг. Бид хамт өссөн шүү дээ. Бид хамт тоглож, хамт тулалдаж байсан. Чи алийг нь санахгүй байх гэж юу? Бүх зүйл дээр сүүдэрч чин дарагдаж явснаа л санаж байна. Тоор тэрнийг ятгаж, чи Тессерактыг өгч гэртээ харьцгаая. Гэж хэлсэн ч яг энэ үеэр төмөрхөн ирээд Тоорыг цахиж унаглаа. Локи минийх тэр Асгардын шүүхийн дагуу шийтгэгдэх ёстой металл хүнгүй. Тэр Тессерактыг өгчвөл тэр чинийх. Харин тэр хүртэл миний замаас холхон бай. Тэднийг ингээд тулалдаж байтал Ахмад Америк ирээд тэднийг зогсоолоо. Тэгээд алхаа доошо тавь. Гэж хэлсэнд уралсан Тоор тэрэн лөө дайрч бамбайг нь алхаараа хүчтэй цогсонд асар хүчтэй гэрэл цацардаг. За ингээд тэд тайвширч хамтдаа Локиг аваад Ник Фьюригийн агаарын хөлөг дээр ирцгэнэ. Хөлөг дотор явах замдаа Локи тусгай төхөөрөмж хийж байгаа Брюс Баннерыг ажигласаар явдаг. Тэгээд цэргүүд Локиг нэг тусгай өрөөнд авчирч хорсонд Ник Фьюри тэрнийг байцааж эхэлнэ. Харин бусад авенжрууд тэдний ярилцахыг алсаас ажиглацгаана. Энийг мэдчихсэн Локи тэдний багийнхан дотор эргэлзээ төрүүлэх зүйлсийг ярьж эхэллээ. Чи Тессерактын агуу хүчийг гартаа оруулахыг хүсэж байгаа үстэй. Гэхдээ юуны төлөв? Хүн төрлөختөнд гэрэлхийгээ бэлгэлэхийн тулд. Тэгээд дараа нь жинхэнэ хүч чадал хэний гарт байгааг тэдэнд харуулах уу? Энэ үеэр Тоор Ахмад Америкт Локигийн дэлхий дээр авчрахыг зорж байгаа Читаурыг гэгч сансрын хүчрхэг айрмын талаар тайлбарлаж өгч байна. Тэгвэл тэр өөр нэг газарт портал төхөөрөмж угсарч байгаа нь гарцаагүй. Бид энд Локиг байцаагаад нэмэргүй баха. Тархин элдв янзын бодлоор дүүрчгч. Харих царайны эрүүл хүн биш байна. Үгүй бодож яраарай. Тэр яршигтай гэдэг нь үнэнч Асгард хүн юм шүү. Тэгээд ч тэр миний дүү. Тэр 2 хоногийн дотор 80 хүн алсан. Гэхдээ өргөмөлдүүлдэ. Энэ үеэр Тони Старк ирээд Локи болон тэрний багийнхан Иридиум хулгайлсны цаад шалтгааныг тайлбарлаж өгдөг. Иридиум нь портлын үүдийг тогтвортой барьж явахад шаардлагатай гол хэрэгсэл байж. Иридиум байгаагүй учраас шилдийн хийсэн портал тогтвортой болж чадаагүй гэж Тони үзэж байлаа. Харин одоо тэд тогтворжуулагчийг гартаа оруулсан учраас Тессерактыг идэвхжүүлэхэд шаардлагатай маш их хэмжээний эрчим хүчийг олохоор хайж байгаа гэж Тони таамаглана. Доктор Брюс Баннерч тэрнтэй санал нэг байна. Тэгээд тэр хоёр Локигийн таягийг судлахаар явцгаадаг. Учир нь Локи тэр таягны тусламжтайгаар хамгийн шилдэг 2 хамтрагчийг нь нүдэн дээр нь өөрийнхөө цэрэг болгож хувиргасан гэдгийг Ник Фьюри тэдэнд хэллээ. Хамтдаа Локигийн таягийг судалж байхдаа Тони Брюс Баннерыг багахан хэмжээний тогоор цохиулж тоглоом хийж яваад Ахмад Америкт загнуулна. Учир нь үүнээс болоод Брюс хаалх болоод хувирчвал онгоцонд байгаа бүх хүний амнаас аюулд орно гэж Ахмад Америк бодож байлаа. За ингээд тэд багахан ам мөрөсний эцэст Тони Старк, Брюс Баннер хоёр хоёулаа Ник Фьюриг ямар нэг зүйл нууж байгаа гэдэгт итгэлтэй байгаагаа хэлсэнд үүнд нь дургуутсан Ахмад Америк тэндээс гарч явлаа. Тэгээд ирчээрээ явсаар хөлгийн доод давхард байсан агуулгын өрөөг онгойлгож нууцаар дотогш нэвтэрдэг. Энэ үеэр Наташа Локи дээр очиод тэрнээс харцхийн нүдэнд юу тохиолдсон талаар лавлах гэж оролдоно. Энэ хайр уу? Хатагтай Романов. Хайр гэдэг чинь хүүхдийн эд. Би тэрэнд өртөө. Тэгэд Наташа тэрэнд харцхийн нүд тэрнийг алах даалгавартай байсан ч алалгүй амьд үлдээж байсан тухай ярьж өглөө. Тэгсэн Локи тэрний талаар бүгдийг мэдэж байдаг. Тэгээд
Тэр чамайг удаанаар чиний хамгийн айдаг арга замаар чамайг алах хүртэл би Бартонд гар хүрэхгүй. Тэгээд тэр юу хийснээ ойлгож чангаар хашгирах боловч тэр цагт бүх зүйл оройтсон байх болно. Гэж сүрдүүлсэнд Наташа тэндээс бошуухан гарч явлаа. Гэвч Наташа энэ бүхнийг зүгээр яриаггүй Локигийн цаад санааг мэдэх гэж тэрнийг яриулсан байж таарна. Тэгээд Локи тэнд байгаа хаалкийг суллах замаар тэднийг сүрүүлэхийг зорж байгаа болохыг Наташа олж мэдээд бусдад яаралтай мэдээлдэг. Тэгээд хамтран ажилласанд баярлалаа гэж хэлээд тэндээс гарч явна. Энэ үеэр агуулга хухаж байгаад Хайдрагийнхны хэрглэж байсан Зевсгийг олсон Ахмад Америк эргэж ирээд шилдийнхэн Тессерактийн хүчээр Зевсэг хийх гэж байгааг олж мэдсэн гэдгээ бусдад хэллээ. Энэ таамаглалыг нэг үгүйсгэх гэсэн ч Тони Старк ч энэ талаар айл хэдийн олж мэдсэн байдаг. Аргагүй байдалд орсон нэг Фьюри үннээ хэлж тэрнээс болсон юм гэж хэлээд хоорорлоо заалаа. Жилийн өмнө Тор болон тэрний найзууд дэлхийд ирж устгагчтай тулалдсан тулааны үеэр шилдийнхэн энэ ертөнцид хүмүүс бид ганцаараа биш гэдгийг ойлгосноос гадна ханыхны Зевсэг биднийхээс хавгүй илүү хүчтэй болохыг ухаарсан байж. Тиймээс тэд дараагийн удаа ийм хүчрхэг харийнхан довтлоход яаж дэлхийг хамгаалах вэ гэдэг төлөвлөгөөг боловсруулж энэ хүрээнд Тессерактийн хүчийг Зевсэг болгож ашиглахаар төлөвлөж эхэлсэн байжээ. Гэвч тэд хараахан төслийн 2 дугаар шат буюу Тессерактийн хүчийг Зевсэгт ашиглах төвшөнд хүрээгүй байлаа. Энийг сонссон Тор бидэнд та нартай дайдах хүсэл анханасаа байгаагүй. Та нар Тессерактыг судалснаар Локи болон өөр харийнхны анхаарлыг нааша татсан байна гэж дургуцдаг. Эндээс дөнгөж бүрэлдсэн Avengers багийнхан өөр хоорондоо маргалдаж эхэлнэ. Энэ бүхэн Локигийн үндсэн төлөвлөгөө байлаа. Тэднийг ингээд маргалдахдаа зэрэгцээд Локигийн тайган дэх оюун санааны чулуу улам бүр гэрэлтсээр байна. Wait a minute. Рекламны цаг. За sorry. Мөрөн гасны хэд реклам алгадаад заяа. Дугаарыг хамтрагчид ажиллаж байгаа Quiz Lab нь Нан аимшигын киноноос сэтвэлсэн survival horror төрлийн шинэ escape room-ыг нээжээ. Итгэл алдуулсан сэж алдна. Итгэл чинь чамайг аврах уу эсвэл уздах уу? Quiz Lab. Заман дугаарыг хамтрагч Unitel-ийн Unitel app-ыг танилцуулж байна. Та нар маань кино тайлбараа сонсох зураа Unitel app-аас хэрэгтэй үйлчилгээг аваарай. Та заавал салбарт очилгүйгээр өөрийн гар утаснаас өөрт хэрэгтэй Unitel-ийн бүх үйлчилгээг Unitel app-аар дамжуулаад авах боломжтой. App-ийн нүүр хэсгээс төлбөрийн мэдээлэл, дата үлдэгдлээ шууд харах, нэгж дата авах, өөрийн болон бусдын төлбөр төлөх зэрэг үндсэн үйлчилгээг авахаас гадна SIM сэргээх, бүх код гарах, шинэ дугаар авах, нэр шилжүүлэх, багц шилжих, роуминг үйлчилгээг эдвэгчүүлэх гэх мэт салбарын бүх үйлчилгээг авах боломжтой байна. Утсаалдсан эсвэл SIM-гүй үедээ хүссэн девайсаа ашиглаад царайгаа таниулан дугаар авах, SIM сэргэх гэх мэт хэрэгтэй үйлчилгээгээ бас аваарай. Бичиг баримтаа хайж цаг алдахгүйгээр богино хугацаанд царайгаа баталгаажуулаад л хэрэгтэй үйлчилгээгээ авчих юм байна шүү. Яралтай үед салбар руу явж цаг алдалгүй хизээж хаанаас ч Unitel app-аас хэрэгтэй үйлчилгээгээ аваарай гэж. Өшөө та нар кинотой, болцоотой, quizтэй ивент гэж сонссноо? Гүүл нааш анхаарлаа хандуулжээ. Кино сонирхогчдын хүсэнгүлээсэн Luke Movie Night event нь 25 оны 11 сарын 22-ны өдөр буюу энэ хагас санд Зайсангийн Агаарлын resort-д 3 дахь удаага зохион байгуулах гэж байна. Ажил, амьдрал, стресс бухимдлаад түр мартаад энэхүү ивентэд очоод өөрийгөө тайван гихчин амраах боломжийг бид хяалдаарай. Ивентийн тасалбарыг зөвхөн Shopee гэмээс авах боломжтой байна. Тэгээд олон сонирхолтой хөтөлбөрүүд хүлээж байгаа юм байна. Дэлгэрэнгүй мэдээллийг Luke TV-гийн Facebook болон олон нийтийн группээс аваарай. Luke Movie Night Event. За хэдүүлээ тайлбарт эргээд орцгоё. Харин энэ үеэр харцхийн нүдээр ахлуулсан тусгай хүчнийхэн тэдний хөлөг онгоц руу нэвтрэхээр бэлтгэж байлаа. Бид нэг баг гэж юу? Үгүй. Бид бол хамтдаа хязгаарч нэгдэхэргүй химийн элементүүд. Бид бол цагтай бөмбөгөл гэсэн үг. Ой, чи холхон бай. Энэ залуу хөрхи уураа гаргаж лөөг л дээ. Чи яагаад болохгүй гэдгийг сайн мэдж байгаа. Надаас хол бай. Чаддсан бол намайг балиулал та. Төмөр хувцс өмссөн том залуу юм биз дээ. Чам шиг нөхдүүдийг би олныг харсан. Чам шиг хүмүүс зөвхөн өөрийнхөө төлөө тулалддаг. Чи хязгаарч бусдын төлөө өөрийгөө золиослох хүн биш. Битгий баатар болж жүжээд бай. Баатара? Чам шиг үү? Чи бол лабораторийн туршилтын туулай. Чамд байгаа онцгой бүхэн жижигхэн шилдэ шингэнээс үүдэлтэй. Тэднийг ингээд муудалцах үед харцхийн нүд тэдэн лүү хийх дайралтаа эхлүүллээ. Хөлөг онгоцонд байсан цэргүүд бүгд зэвсгээ бэлдэцгээж эхлэхдээ зэрэгцээд авенжруудж хамгаалалтад бэлтгэж эхэлнэ. Тэгсэн дэлбэрэлтээс болоод шидэгдсэн Брюс аажмаар хаалх болж хувирч байлаа.
Наташа тэрнийг тайвшруулах гэсэн ч нэмэр болсонгүй. Тэгээд хаалгуулж хяналтаа алдсан Брюс Наташаар улаан галзуу дайрсанд энийг сонссон Локи бүх зүйл төлөвлөгөөгөөр нь болж угаад баяртайгаар инээмсэглэнэ. Энэ үеэр Ахмад Америк төмөр хүн хоёр эвдэрсэн хөдөлгүүрийг засах гэж оролдсон. Харин нөгөө талд Наташа чадлаараа зугтаасан ч хаалгад аргагүй баригдаж мухардалд орлоо. Аз болоход тоор амжиж ирээд тэрнийг мөргөж холдуулснаар хаалг Наташаг орхиж тоор руу дайрдаг. Тэгээд тэр хоёрын хооронд ширүүн дулаан өрнө. Зарим нөгөө талд харцгийн нүдний илгээсэн цэргүүд хөлгийн хяналтын өрөөг эзлэхээр дайрч эхэллээ. Үүнтэй зэрэгцээд онгоцны хөдөлгүүрийг засахыг оролдож байгаа Ахмад Америк рууч дайснууд дайрна. Ник Фьюри болон бусад цэргүүд хөлгийн удирдлагын танхимыг хамгаалж тулалдаж байсан ч харцгийн нүд тусгай сумаар харваад хөлгийн удирдлагын системийг хяналтанд авчихна. Тоор Локиг барихаар 20 руу нь очсон ч тэрний холограм дүрсэнд хууртаад өөрөө тэр өрөөнд хоригдож орхино. Харин Наташа харцгийн нүдийг олж тэрнийг зогсоохоор тулалдана. Энэ үеэр агент Коулсон ирээд Торыг суллах гэж оролдсон ч Локи бас л тэрнийг холограм дүрсээрээ хуурч угаад араас нь жадалчна. Тэгээд Локи Торыг хоржуулсан капсулын өрөөг онгоцноос унгаж орхино. Энийг харсан агент Коулсон бүх хүчээ шавхаад Тессерактийн хүчийг ашиглаж хийсэн тусгай буугаар Локиг буудаж унаглаа. Хөлгийн гадаа төмөр хүн хөлгийн хөдөлгүүрийн турбиныг хүчээр түрээд амжилттай ажилуулж чадсан ч тэндээсээ гарч чадахгүй гацчихна. Учир нь сэнсний эргэлтийг удаашруулах хөшүүргийг татах ёстой Ахмад Америк өөрөө онгоцноос унах шахжээ. Аз болоход Ахмад Америк амжиж хөшүүргийг татснаар Тони Старкийн амийг авардаг. Үүнтэй зэрэгцээд Локи оюун санааны чулуу бүхий жадаа аваад хөлгөөс нислээ. Тэр Avengers багийг бодоргож хүчрхэг хөлгийг нь сөнөөд чадсан учраас зорилгодоо нэгэнд хүрсэн нь тэр. Хөлөгт үлдсэн багийнхан хөлгөө арайхийн авч үлдэж чадсан ч Коулсны үхэлд тэдэнд хүн дээр тусна. Харин хөлгөөс унсан Тоор хаалг хоёр дор бүрнээ ухаан орцоож цаашид яахаа бодож эхэлдэг. Аз болоход тулааны үеэр Наташа харцгийн нүдийг ухаан алдатлан юм өргүүлсний улмаас харцгийн нүд Локигийн хяналтаас гарч чаджээ. Тэгээд Локигийн төлөвлөгөөг мэджүүлсэн харцгийн нүд яаралтай хөдлөх хэрэгтэйг Наташад сануулна. Энэ үеэр Ахмад Америк төмөр хүн хоёр ярилцаж угаад Локи нэг талаас асар их эрчим хүчний их сурвалжийг олохыг хүсэж байгаагаас гадна нөгөө талаас олонний анхаарлыг өөртөө татахыг хүсдэг болохыг ойлгодог. Тэгээд Локи Старк цамхгийн оройд Тессерактыг идэвхжүүлэх төхөөрөмжөө суйрлуулж байгааг ойлгоод Старк цамхаг руу яаран хөдлөнө. Явах замдаа тэд дор бүрнээ бэлтгэлээ базааснаар Avengers баг анхны нэгдсэн дайралтаа хийхэд бэлэн боллоо. Төмөр хүнийг ирэхэд идэвхжсэн Тессерактыг зогсооход хитрхи орооджээ. Төмөр хүн Тессеракт руу буудгаад Тессеракт буцааж буудаад энэнд нь мань хүн оногдож өмсгөл нь хүнд гэмтдэг. Өмсгөлөө солих ёстой болсноо ойлгосон тэрнийг гэртээ ирэхэд Локи тэнд ирчихсэн байлаа. Юм уухгүй биз? Намайг энд уях гэж оролдоод юунд ч хүрэхгүй шүү. Гүйгүй. Би чамайг сүрдүүлж байгаа юм. Чи Тауринууд хизээ мэдгүй хэрнэ. Юу ч үүнийг зогсоож чадахгүй. Би юунаас айж сүрдэх вүлээ? Avengers. Тони Локито яриа өдөж сатааруулж байх зуура төмөр хүний өмсгөлийг удирддаг бугуйвчаа сольж амжина. Локи оюун санааны чулуутай таягаараа Тонигийн цээжинд хөрч тэрнийг талдаа оруулах гэж оролдсон ч арк реакторт тулаад болж өгсөнгүй. Уралсан Локи Тонийг цонхоор шидсэн ч төмөр хүний өмсгөл нь амжиж ирээд тэрнийг авардаг. Ингээд эргээд төмөр хүн болсон Тони тэрнийг буудаж унагсан ч энэ үед Тессеракт докторгийн портлыг нээснээр сансраас өнөөх айрам нь урссаад орж ирнэ. Төмөр хүн тэднийг зогсоох гэсэн ч тэд хэтэрхий олуулаа байлаа. Хотын иргэд тэнгэрээс ирж байгаа харийнхны гайхаж харж байтал тэд юу юугүй харагдсан бүхэн лүгэ буудаж эхэлнэ. Энэ бүхнийг Локи Старк цамхаг дээрээс бахархалтай аргагүй ажиглана. Тэгсэн Тоор ирээд Локи руу дайрсанд мань хоёр ширүүн тулалдцгаана. Үүнтэй зэрэгцээд Avengers-ийн бусад гишүүд онгоцтойгоо хамт амжиж хотод ирээд харийнхан луу онгоцоороо давталж эхэллээ. Гэвч Локи тэдний онгоцыг буудаж далавчийг нь гэмтээсэнд онгоц нь аргагүй байдалд орж хотын төвд ослын буулт хийдэг. За тэгээд сансраас авраг том төмөр загас мэт хөлөг онгоц гарч ирсэнд тэндээс үсэрч гарч ирсэн Читауринууд хүмүүс рүү хайр наргүй буудаж байшин барилгуудыг сүйтгэж эхэлдэг. Энийг харсан Тоор хэлгэнч Локиг барьж аваад чи энэ бүхнийг харж байна уу? Эргэн тойрноо хар. Энэ бүх солиорлын үр дүнд чи дэлхийг захирна гэж бодож байна уу? Одоо хэтэрхий оройтсон.
Энийг зогсооход хитрхи оройтсон. Үгүй. Бид хамтдаа энийг зогсоож чадна. Гэсэн ч Локи Торыг гиндүүлж хутгалаад тэндээс зогтно. Энэ үеэр Читауриинууд хотын гудамжийг дураараа сүйтгэж харсан бүхнээ дураараа буудсаар. Ахмад Америк Наташа харцхийн нүд гурав тэднийг зогсоож хүмүүсийг аврах гэсэн ч дайснууд нь хитрхи олуулаа байлаа. Ахмад Америк хотын гудамжинд яхаа мэдэхгүй дэмэл гар бугаараа буудаж байсан цагдаа нарыг зохион байгуулалтад оруулж байшин дотор гатсан хүмүүсийг аврах даалгаврыг өглөө. Харин нөгөө талд төмөр хүн нөгөө аврах том төмөр загсыг саадуулах гэж оролдоно. Энэ үеэр хутгалуулж шаргацсан Торо тэдэн дээр ирээд хүчээ нэгтгэхээр болсонд Брюс Баннер ч бас цагаа олоод нэг мопед унсаар хүрээд ирнэ. Старк бид нөгөөдхийг олчлоо. Баннер наадханда хувцас хурдан өмсгэж хэл. Би та нарлаа үдшилэг авчирч байна. Үдшилэг шиг харагдахгүй байна да. Тэгсэн өнөг аврах том төмөр загас хүрээд ирлээ. Доктор Баннер, таны хувьд ууралахад маш тохиромжтой цаг байна да. Бяцхан нууцаа задлахад ахмадаа би үргэлж ууртай байдаг. За ингээд Халк Читауриинуудын аврах том хөлгийг буулгаж авснаар Халк, Ахмад Америк, Наташа, Тор, төмөр хүн харцхийн нүд 6 нуруугаа нийлүүлж зогссноор Avengers баг бүрэн бүрэлдэхүүнээрээ тулалдахад бэлэн болно. Энийг харсан Локи үлдэснийг нь дайралтад оруул. Гэд үлдсэн хүчээ дайралтад оруулна. Тулаан дуусах болоогүйг харсан Ахмад Америк багийнхнаа зохион байгуулалтад оруулж ажил үргийг нь хуваарлж эхэллээ. Тэдний хувьд Тессерактыг зогсоож портлыг хаах нь энэ тэргүүний зорилт. Харин тэр хүртэл дайсны цэргүүдийг тогтоож барьж байх ёстой. За ингээд бүгд тус тусынхаа үүрэгт ажилд гарсанд Тор портлоор орж ирж байгаа дайсны цэргүүдийг аянгаар нэргэхээр хүчээ хуримтлуулж эхэлсэн бол Халк тэдэн лүү улаан галзуу дайран орно. Харин харцхийн нүд өндөр байшингийн оройгоос харванга бүхнийг ажиглаж бусдад мэдээлэл өгч байлаа. Наташа Ахмад Америк хоёр бүх хүчээ шавхаж дайснуудтай гард нь тулалдаж байсан бол төмөр хүн хаасайгүй нисэж бүх хүнд нэмэлт хүч болно. Харин нөгөө талд хоорондоо таардаггүй Тор Халк хоёр хүчээ нэгтгэж нэг аврах том төмөр хөлгийг буулгаж авч чаддаг. Энэ үеэр шилдийн удирдах зөвлөлийнхэн цөмийн цохилт өгөх шийдвэр гаргажээ. Гэвч Ник Фьюри энэ шийдвэрийг нь эсэргүүцэж манай багийнхан тэднийг зогсоож чадахгүй маань гэдэгт итгэлтэй болох хүртлээр би Манхэттен дээр цөмийн цохилт өгөх тушаалыг өгөхгүй гэж гүрийн. Хотод тулаан амжих болоогүй байлаа. Найсны нисдэг төхөөрөмжөнд суусан Наташаг Локи шил даран хөөн. Энийг харсан харцхийн нүд тэрнийг харваж Старк цамхаг дээр унагсанд Халк үсэрч гарч ирээд Локи руу улаан галзуу дайрна. Хангалттай та нар бүгд бинийг хаанч хүрэхгүй. Би бол бурхан. Би та нар шиг юмнуудад гэвч мань Халк үгийг нь сонсолгүй хөлнөөс нь шүүрч аваад газар хэд савж орхидог. Арчаагүй бурхан. Наташаг Старк цамхгийн оройдор гарахад дэлбэрэлтийн цохилтод өртөж ухаан санаа нь эргэж ирсэн доктор Эрк тэнд хүлээж байлаа. Тэгээд доктор Наташад Локигийн таягаар портлыг хаах боломжтой гэдгийг хэлж өгнө. Энэ үеэр хэтэрхий олон дайснуудтай нэлээд тулалдсан Avengers-ийн хүч аажмаар суларч эхэлж байлаа. Зөвлөлийн тушаалаар цөмийн пуужин харвах хөлгүүд онгоцоос хөөрч эхлэхэд Ник Фьюри нэгийг нь зогсоож чадсан ч нөгөөг нь алдчихна. Тиймээс төмөр хүн цөмийн пуужинг зогсоох ёстой болдог. Харин нөгөө талд Наташа доктор Эрик хоёр портлыг хаахаар оролдоно. Энийг харсан Тони цөмийн хошуутай пуужинг мөрлөөд шууд портал руу чиглэлээ. Хэдийгээр энэ нэг талын аялал гэдгийг мэдэж байсан ч бүтэн хотыг устгахгүй тулд энийг хийхээр тэр хатуу шийджээ. Ингээд Старкийг пуужинтай хамт портлоор дамжаад сансарт гарахад тэрний бүх холбоо тасарч эхэлнэ. Ингээд мань хүн бөмбөгийг дайсны удирдлага руу чиглүүлээд өөрөө унлаа. Гэсэн хэдий ч цөмийн пуужин явсаар дайсны удирдлагын хөлгийг бүгэлдэн дэлбэлснээр дэлхий дээр байсан Читауриинуудч бүгд сарвайгаад өгцгээдэг. Тэгээд Ахмад цөмийн дэлбэрэлтийн долгион дэлхий рүү орж ирэхээс өмнө амжиж портлыг хаах тушаалыг өгсөнд Наташа портлыг хааж эхэлнэ. Азуулахад ухаангүй болсон Тони Старк портлын хаалга хаагдахаас өмнө амжиж дэлхий рүү унаж орж ирсэнд Халк тэрнийг замаас нь барьж авч амжина. Тэгээд ухаангүй хэвтэх Тониг бүгд өглөө гэж бодтол Халкийн хашгирах дуунаар Тони цочиж сэрдэг. Одоо тэдэнд ганцхан ажил үлдсэн нь Локиг барьж авах. Халкад ухаан алдатлаа зодуулсан тэрнийг ухаан орхид урд нь Avengers-ийн бүрэн бүрэлдэхүүнээрээ зогсцгооно.
За үүнээс хойш дэлхийг харийнхны аимшигт халдлагаас аварсан Avengers баг дэлхийд даяараа алдаршжээ. Avengers-ийн гишүүд хаана байна? Мэд эдний хаана байгааг одоогоор мэдэхгүй байна. Тэднийг ээлжийн амралтаа авсан гэж ойлгож болно. Тэгвэл Tesseract байх ёстой газар байгаа. Бидний хүрэхэргүй газарт. За тэгээд Thor Tesseract-ыг аваад Loki-г баривчилж Asgard руу явснаар кино маань конец фильма гэж бодтол Marvel-ын кино яадаг үлээ манайхаа. Хүмүүс тэд бидний бодсон шиг тийм сул дорой биш юм. Тэд тэмцдэг юм байна. Тэд тэрслээ учраас нэг захиргаанд ордоггүй юм байна. Тэдэнтэй тайтах нь үхлийн аюултай байж мэдэх юм. За, энд хүрээд энэ галзуу киноны тайлбар маань дуусч байна. Саяхан л үзэжсэн санагдахын тэгсэн чинь айл хэдийн 13 жил өнгөрсөн байх юм аа. Цаг хугацаа гэж хурдан байж шүү тийм ээ. За тэрч яг уу. Ингээд Marvel-ийн цовруул тайлбаруудын ихний үеишэд маань үүгээр өндөрлж байна. Анхаарал хандуулсан баярлалаа. Тэгэлгүй. За тэгэхээр манайхаа энэ хооронд та нарыгаа хүйдэхгүй окей. Хэдэн бороонд нь галзуу кинонуудыг ярихаар төлөвлөд бэлдээд эхэлсэн. Харин та нар маань subscribe дараагүй subscribe дараад дарснууд нь лайк дараал тэгэл төвчээр тэхэн хүлээж авахд болчих юм байна. Муу бороогийн тайлбар тэгээд ойлгомжтой байж таалагдсан бол галзуу байлаа гэсэн комментиг үлдээгээрэй. За тэгээд энэ галзуу киног та нарт ярьж өгөхөд дугаарын хамтрагчаар сэтгэл зүйн сорилт бүхий realist escape room-уудтай Quizlab Mongolia хамтран ажиллалаа. Quizlab нь Тэнэн аимшигын киноноос сэдвэлсэн survival horror төрлийн шинэ escape room-ыг нээжээ. Итгэлээ алдвал сүнсээ чалтанд итгэлчин чамайг аврах уу эсвэл устгах уу? Quizlab. За бас Look Movie Night Event хамтран ажиллалаа. Өшөө та нар кинотой болцоотой quizтэй event гэж сонссноо? Google нааш анхаарлаа хандуулжээ. Кино сонирхогчдын хүсэн хүлээсэн Look Movie Night Event нь 25 оны 11 сарын 22-ны өдөр буюу энэ хагас санд Зайсангийн Агаарлын Resort-д 3 дахь удаага зохион байгуулагдах гэж байна. Ажил, амьдрал, стресс бухимдлаад түр мартаад энэхүү event-д очоод өөрийгөө тайван гихчин амраах боломжийг мэдхий алдаарай. Event-ийн тасалбарыг зөвхөн Shopee гэмээс авах боломжтой байна. Тэгээд олон сонирхолтой хөтөлбөрүүд хүлээж байгаа юм байна. Дэлгэрэнгүй мэдээллийг Look TV-гийн Facebook болон олон нийтийн группээс аваарай. Look Movie Night Event. Замун дугаарын хамтрагчаар Unitel хамтран ажиллалаа. Та нар маань кино тайлбараа сонсох зураа Unitel app-аас хэрэгтэй үйлчилгээг аваарай. Заавал салбарт очилгүйгээр өөрийн гар утаснаас л өөрт хэрэгтэй Unitel-ийн бүх үйлчилгээг Unitel app-аар дамжуулаад авах боломжтой байна. Апп-ийн нүүр хэсгээс төлбөрийн мэдээлэл, дата үлдэгдлээ шууд харах, нэгж дата авах, өөрийн болон бусдын төлбөр төлөх зэрэг үндсэн үйлчилгээг авахаас гадна SIM сэргээх, PUK код гаргах, шинэ дугаар авах, нэр шилжүүлэх, багц шилжих, роуминг үйлчилгээг идэвхжүүлэх гэх мэт салбарын бүх үйлчилгээг авах боломжтой гэж байгаа. Удаа алдсан эсвэл SIM-гүй үедэж хүссэн девайсаа ашиглаад царайгаа таниулан дугаар авах, SIM сэргээх гэх мэт хэрэгтэй үйлчилгээг аваарай. Бичиг баримтаа хайж цаг алдахгүйгээр богино хугацаанд царайгаа баталгаажуулаад л хэрэгтэй үйлчилгээг ав. Яралтай үед салбар руу явж цаг алдалгүй хизээж хаанаас ч Unitel app-аас хэрэгтэй үйлчилгээг аваарай гэж. Хөөе. Та нар Jenny McAvey хүлээж байгааг борон сайн ойлгож байгаа шүү. Борон ч гэсэн адилхан хүлээж байна. Гэхдээ дараагийн кино тайлбараар Jenny-г оруулж арай л хамчихгүй заяа. Хэдүүлээ нэг галзуу шин ойлгож байна. Шин киноны тайлбарыг үзэж сонирхчоод тэгээд тэрний дараагаар Jenny McAvey буюу хүслээ хэлчээж гуйгаа хэдүүлээ яг дуусгая заяа. Яг дуусгая. Борон болохгүй бол нөгөө багийнхантайгаа хэрэлдээ зодолж байгаа ч хамаагүй оруулна заяа. За тэгээд тэр болтол та нар маань яах нь вэ? Subscribe дараагүй subscribe дараад дарцсангууд маань лайк дараал хүлээж явахад тэгээд болоо явчихж байгаа юм шүү. За дараагийн галзуу киноны тайлбараар уулзтлаа түр баяртай манайхаа.